Эрхэн хүндэд үзэгчдээ алт мөнгөөр авдраан дүүргэж ариун сэтгэлээр чээжээн дүүргэж өр хүүхэдээ өнөр баян өрх гэрээр өөдөсрөг үлзитай сайн сайхан байхын зөвгөлдлийг өдөргөн дэвшүүлье. Энэхүү сайхан баяртай мөчлөө цаг цагдан цагдаршгүй баяр тусаж өдөр өдөртөө үлзитай өрө тосч сар сардан сайхан учир тосч он ондон олдошгүй аз жаргал тусч баярлах болтугай гэж эрхэм та бүхэндээ хүсэн ерөөё. Наад хөрийн баян гадаад Монгол түмэн баясаж наргаа хөгжөөнтэй төвшин нэгэмд яруу дуулал нөмрлөж байна. Эрхэм мөгийг та бүхнээ аж хиймэгчин мандаж аштин буянчин дэлгэрэх үлжийтэй сайхан ерөөлийг өргөн дэвшүүлье. Барж хэдийн өлжий хэмруудөө мандаж бадрах үйсийн тулгны галдаг жих болтугай эх орондон хайртай хүн бүгдийн алган дээр эрдний дүрмбэрх дандаа буух болтугай.